за. Сайн. А танилцсан байна нэ тэг хин гэдэг вэ? Савгчэн. Хэдэн настай? 6. Өнөөдөр 3 найзтай ямар авьяас бэлдэж ирсэн бэ? Дуу шүлэг онсог. За төгөлөөгээ талаарай. Аха. Уу мамаг дуудлаа зөндөөлн чихэр өглөө. Нэг хоёрын нэтлээ нэлээсгийн даалт хийлээ. Ай тэр чихэр амцтайхан чихэр байлаа. Ай яа тэр чихэр айгуу гой чихэр байлаа. Ирсэрэл хартал гэртээ би унтаж байлаа. Чимээгүй гэвтлээ чихэрэд мээр санагдлаа. Ай яа тэр чихэр амцтайхан чихэр байлаа. Ай яа тэр чихэр айгуу гой чихэр байлаа. Ир алдаг цаастай илүү янзын чихэр байна. Айлуу найшаа байдар амуулгүй дээ. Чихэр дургүй хүүхэд байвал чихээ бүглөө цууж байна. Харин би бүгдээрээ гачи дуртай шүү. Одоо харин гурав байсна чөлгөө уншаад өгөөч. Хавртай би найзландаа хамт гадаа тоглондоо усны шувууд өгтөндөө өрөн зэрэглэг харандаа хавртай би найзландаа хамт ажлаа хийндээ зүлэг модоо усландаа шүлэг намаа уншиндаа. Хавай нуури! Надад өнцөг таалгах уу? Таалгана. Таалгавал өнцгөө таалгаарай. Үсэн дээр мангайг. Сар! Сар! Өөр өнцгөө гай юу? Баадыг л одоо гэр бүлийг нэгээ танилцуулаад. Намайг... Манай дүг мөнх оргөл гэдэг, манай авийг үлцэн оргөл гэдэг, манай ээжиг ямба гэдэг. Манай ахыг бүгд гэдэг. Гэр бүлийнхэндээ вэнчгээ дэвшүүлээрэй. Аав ээжтэй айлтай шүү, дүүтэй айлтай шүү, ахтай айлтай шүү. Хайртай гэр бүлийнх нь вэнчлэгийг нь сонсоод үнэхээр их баярлаж байгаа. Одоо харин намайг 3 тоолохоор нүдэ нар заяа. За. Нэ, 2, 3. Манай найз өөр бэлэг гарч ир. Аби, даби, дүүгийн топ. За, баяртай. Баяртай! Сайн байна уу та? Сайн. За тэлцээч чамаг ин гэдэг лээ. Марлмаа. Хин? Марлмаа. Аа чи гэдэг нь эсэ? Нэ. Өнөөдөр бид гуравт ямар амар аваас үзүүлэх үү? Шүлэг дөө, ансаг, бишүүр. За тэгвэл эхлээд нь дуугаа дуулаарай. За тэгвэл шүлэг өшчих. Аргалын утаа өргөлсөн машины гэр төрсөн би атархээр нутгаа үлгийн минь гэж бодсон. Синхэр манан сунгалсан асын бараг шидэд сэлмэг сайхан нутгаа сэтгэл багтам ахад үлдээж байгаа салхин дүнсээдэж байгаа юм шиг өршөөлт ээж минь гар эдээж байгаа юм шиг энгэрэнгүй сайхан санагдахад элэг зүрх минь дагдалж хосгүй айрын үлмэс хоёр нүдийг минь бүгдийг өргөн сайхан нутгийн хаа өвчүүн дээр нь төрлөө би өнөр удам талын хаа өнгөт амьдралын төлөө айн биеэн зөрүүлж Ярон нэгэн зэншилтэйгаа өгөө төгшөдөөс юм. Үрээ гэж надад үлдээж надад өгсөн өнөр Монгол орны минь нарын намайг ийгүүлж нарийн зэлгэн үлээж намраа уран гэж найртай санхаа орн минь надтай хувник байдаг төв үнсэн энэ нутгаан би өөрийн бишээ талгаж угаасан тухлаг мөрнөө би эхийн сууршиг сандаг энэ нутгтан би эсэн юм эгрээл төсөн хүн юм. Баярлаа. Монгол юм шиг блэм биш штэ. Үн штэ. Гэж блэм биш нөө ингээд амаараа хүлээдэг бишгөр гэдэг өгч юм байхгүй заа ёо. Аха.
Харин те? Үнэхээр гоё юм ээ. Тэг ингээд янз янзаар дуграал те. Аха. Чамд над хөгжмөч хин зааж өгсөн. Ээж манаа өгч дууны өгш. Аа. А танаа ээж ч өөрө дууны өгш юм уу те? Тэ. Аа. За тэгэл одоо гурван настай гэр бүл технигээ танилцуулаарай. Манаа ави гэдэг гэдэг. Манаа ээж сайнаа гэдэг. Манаа ахыг хүлгээ гэдэг. За тэгвэл гэр бүлийнхэндээ мэнчлэгээ төвшүүлээрэй. Аавтай хайртай шүү, найзуудтай хайртай шүү, ангийнхантай хайртай шүү, эмээгүүдтэй хайртай шүү, ах эгчтэй хайртай шүү. За, манай найз хайртай дотныхын хүмүүс бол гэр бүлийнх нь бас найз нөхдүүд нь бүгдээрээ мэнчлэгээг нь сонсоод баярлж байгаа хаа, тийм ээ? Тэгвэл яах вэ? Одоо харин намайг гурав толгоор нүдэн араа заяа. За. Нэ, хоёр, гурав. Манай найз зөвөр бидэг гарч ир. Аа би та би зүг өгсөн. Гурав. Сайн байна уу? Баярлалаа. За баяртай. Баярлалаа. Сайн байна уу? Сайн. За тарилцгий манай найз хин гэдэг вэ? Цэлмүү. Хэдэн настай? 4. Өнөөдөр 3 найзтай ямар авьяас бэлдэж ирсэн бэ цэлмүүнэ? Өө шүлэг аншиг. За дутуугаад болоорэ. Бомбоцоо дэлхий бүртээ мустуу авчаар тахгарсан. Орон кейд угаараа таацаг талгаа дээрээ дэвчэг урнаа гаргаж аяад өвчин гаргаж шаглаад удам Монголын хувтас дөрүүлжин захтаа дээдээс эргэн тайрон хэмжээтэй эргэн баян хувтас эргэн тайрон хэмжээтэй эргэн баян хувтас Хүлгээ уншаадаг гэж? Грапи дагарын тухай мундыг шаруу маргадаж галдаа. Гар тэвүүш байхгүй, нүдэн тэвүүш өгчихдэггүй, агаар ингэж алан гэж би хэллээ. Ардаа самдааж, багтын шахлаа би байн байн гэж хэлсэглээ. Манай нэг зөвсөг таалгана гэсэн тийм ээ? Аха. Аа тэгвэл одоо онцгой таалгараа. Мөсөндөө мөнгө аяга тэрвэ. Сар! Сар! Мөнөө! Зөв. Оо! Аттатар ахаж үзсэн тэрвэ. Томас! Зөв. Аттатар азгар өрнөөс тэрвэ. Шүт! Шүт! Өл өрөө аймраа голдон тэрвэ. Мөс! Мөнөө! Хагандуутаа ахаа тэрээд гэхтээ тэрвэ. Нахаа! Бидуур мөндөг өнөө! Аха! За зөндөө олон гоё өсөлт талгсан баярлалаа наа за заа ёо. Одоо 23 найзтай гэр бүлийнхнийгээ танилцуулаач. Аав ээжтэй. Тэшө. Манай авиг насан хөлөнгдөг ээж маа саран гэл өвөө маа нуухай эмээ маа нэг туя агай маа турбал анаг маа макас. За тэгвэл одоо гэр бүлийнхэндээ мэнчлэгээ төшөөлөрэй. Аав ээжтэй тэшө. Агаа их тайтай шүү, өвөө эмээ тайтай шүү. За, хайртай гэр бүлийнхэн мэнчлэгийг нь сонсоод үнэхээр их баярлж байгаа хаа наа заа ёо. Тэгвэл яах вэ? Одоо хэр намайг гурав толохоор нүдэн нараа заа ёо. Нэ, хоёр гурав. Манай найз зөвөр бэлэг гарч ир. Та би, та би зүг өгсөн. Сайн гэ манай хүрэлт алсан баярлалаа наа заа баяртай. Баяртай. Баатай манай наа заа. Сайн. За танилцъя чамаг нэгдэг вэ? Намаа мант байдаг. Мант хэдэн настай вэ? 7 настай. За өнөөдөр 3 найзтай ямар авьяас бэлдэж ирвэ? Дуу шүлэг 2 2 дуу 2 шүлэг 2 онсог. Хөөх. За дуугаа дуудаарай. Үй зайгүй найзууд бид. Үй цай нөхөд илээ. Үлдэрийн гаранат хөөс би. Уйне цолонга жаврья бит чат бит ялан би тантаа нийтхи бит чатэн бит ялан бит хантаа хүндихи арам мо санаатни хам хүчрээ даря и чити чолонга жаврья уйнесне цолонга аврья Бид чатн, бид ялан, бид хамтдаа бүхний тий. Бид чатн, бид ялан, бид хамтдаа бүхний тий. Үй цайгүй назууд бид, үнэн цай нүхүд билээ. Дүрин ордоо төс
бүхэс үе. Үйнэ цулан гаж аваа. Би чот хит яасан. Би хамтдаа бүхнийг хий. Би чот хит яасан. Би хамтдаа бүхнийг хий. Ямар гоё дуу ба тээ? Аха. Одоо хоёр хоёр дахь дугаад болоо нэ цаа. Аха, бонго одоо гурлаа өөрөө. Барби хүүхдээ бангуусаа найз. Бандгаар таарай бүгдээрээ. Яадаас чэ? Том жижиг том жижиг. Аа хураагаарэ. Танаагүй жалуудаа тоглоо хураагаа. Бош чотоо дэ бос эдв. Хамаагүй жалуудаа тоглоомоо хураагаарэ. Яагаад татлаа тий? Ястагай. Атаа нь шүлгээ уншаарэ. Ээжийн сураар найс кохын ааштай байл найзууд олонтай байдаг гэсэн. Өөр утааргүй инээж уурснаадаг гэсэн. Эртөм нам иш төр өрсөн бай тэр гэсэн ээд надад ингэж хэн санд яваарэ гэсэн. Одоо энэ хоёр дахь шүлгээ уншаарай. Өмнө нь магтаад унах үрд цайхан зоотой, уузын цайхан дөсөйтэй. Үзүүндээ хөлтөн жараатай. Үзүүндээ мохцотой, чонго хоёр чихтэй, салмо хоёр нүдтэй. Толгоогоор тоонд тоосноосаа бүсд. Сүүдэрээ тоглолт, сүүднээсээ явж яа. Нарын най хоёр тат хангай дунхтаа харагч гүний унага харагч гүний унага апаар гороны цараа өнсгөө таалгараа өстөн дээр мөнгө аяг тэр вэ сар сар алсар дээр ахлаа тэр вэ нар батна балтаа заа тэгэл одоо гороны айдтаа гэр бүлийн нэгэ таньцуулаад Адуур гэр бүлийнхэндээ мэдсгээ дэвшүүлээрэ. Аавчтай хартай шүү. Үэмэтэй хартай шүү. За, хайртай гэр бүлийн мэдсгээг нь сонсоод үнэхээр баярлж байгаа хаа наа заа ёо. Үгүй яах вэ? Одоо энэ нэм 3 толгоод нүдэн нараа заа ёо. За. Нүдэн чангаар нь штэ. Нэ, 2 3. Манай наа зөв бид гарч ир. Аа би заа би зүг бот. Баярлалаа наа баяртай. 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 За сайн уу наа? Сайн. Танилцъя чамаа хэн гэдэг вэ? Унтхнаар. Чи бид нар цаа вэ? Дөрөв. За өнөөдөр бид гуравт ямар амар байсан зүйл хөө? Хоёр том. За тэгэл дуугаад болоорой. Мама. Наашир. Манай дэлгээ зоо. Аа эх хоёри чист вишо эрэнч тахуя шинвэрхоя намсан гуйша хамата тэрэ Абай яри Ахад хоёр дугаад удаарэ Аха Хоёр тон тахан унашид Аа за чөлөг уншгоо Шөлөг мэдхгүй Бажур бажур мэдхгүй Мэдхгүй За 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 Онцог таалах уу Яг бас онцог мэдхгүй За тэгвэл манай нас аав ээжигээ танилцуулаарай Аав ээж нь хин гэдэг вэ Шинэ сохраа За тэгвэл одоо аав ээжтэй хайртай шүү гэд мэдчилгээ төшүүлээрэ Аав ээжтэй хайртай шүү Эмээ өөдөө хайртай шүү Аха. Аав ээ чи бас эмээ өвн. Тэгээ хайртай дотны бүх хүмүүс одоо мэдчилгээг нь хүлээж аваад баярлж байгаа хаа тийм ээ? Тэргүй яах вэ?
Одоо харин нэ цаа. Намаа 3 толгоор яг стай вэ? Үтэн. Нүтэн чанга нэрэ заяа. За. Нэ, хоёр гуру. Манай нэ зөвөр бэлэг гарчээ. Аа би даа би дүүгээ цо. Ааа, манай трус тарсан баярлаа нэ заяа. Баярлаа. Баярлаа. Сабена нэ цаа. За. Та тарилч манай нэ зин гэдэг вэ? Хим бэ нэр нь? Хитэн настай. 3 настай мө 4 настай мө? Аа. За, өнөөдөр 3 найзтай ямар авьяас бэлдэж ирсэн юм бэ шээдээ? За, тэгвэл дуугаа дуудаарай. За одоо тэгэл гороо найз та. Бүжгээ бүжглээд өгөөч. Бүжиглээ те? Аха. Иргээл иргээл ирвэл хэш юм бэ те? Аха. Аха. Бараа нэ зойж таалах уу? Таалахтан. Аа? Таалахтан. Таалах нь нэ? Аа. Зааж хад таалахаа. Таалагсан байлаа. Одоо энэ гэр бүлийн нэгэ танилцуулаад аав ээж нь хин гэдэг вэ? Баатай энэ манай ээж энэ тоогоомтдаг. Анаах энэ бүхгүй нэг манай нэг агаагийн агаагтдаг. Заа, гэр бүлийн хүн дээр мэдчилгээд юм шүү дээ. Аха. Аав ээжтэй гадаа то агаагаатаа. За. Манай дээр хайртай тусгай нуусууд нь бүгдээрээ мэдчилгээг хүлээж аваад баярлаж байгаа хаа. Тэглгүй яах вэ? Одоо харин нэг зэрэг намайг 3 толгоор нүдэ нараа заяа. Нэ хоёр гоо. Манай дээр зөв бэлэг гарч ир. Аав би заав би дүүгийн цог. За, авьяастай багчууд нэвтрүүлэгт оролцсон баярлалаа наазаа. Баярлаа. Баярлаа. Сэнэ. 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 Хэлтэй чамаа гэлдэг вэ? Ашилу. За, айдадуу хэдний настай гинэ? Настай. За, манар 3 настай ямар яас үзэлгүй? Дуу дуулах уу? Тэ. Шидэг уншиг уу? Тэ. За, тэгвэл дуугаа дуудаарай. Мамуна, манай талгарыйжи хэвчэн болон байж шүү. Май унжтай үхээ. Тэгвэл нэг гомдох байлаа. Хаяр ирэв. Атаар чиглэв шээрэ. Мамаа шат мэн. Аваа чөлхи. Май дон тавга юм байна. Амаа татлаа. Манай нэг ансах таалахгүй. Зааж хад таалгараа. Манай тайла таглы. Одоо аав ээжигээ танилцуулаад аав ээж ин гин гэдэг вэ? Ашиг аав ээж аав ээж тандалдаг. Аа. Манай нэг дүүтэй юу? Тэ. Дүүг ин гэдэг вэ? Мандахгүй. Манай дүүг. Дүү гэдэг үү? Тэ. За тэгвэл
Гэр бүлийнхэндээ мэдгээд өвчүүлээрэ. Аавчтай хайртай шүүгээд. Хайртай шүү. Мэдээтэй шүү. Үтэй хайртай шүү. Үтэй шүү. За, хайртай гэр бүлийнхэн мэдчилгээг сонсоод үнэхээр их баярлж байгаа хаана та заяа. Аха. За, одоо хэр намайг 3 толхоор нүдэ анараа. Нэ хоёр гороо. Манараа зур билэг гарч ир. Аа би та би зүг ип. Энэ гэрэн эсэ. Банга манай нэвтрүүлэг таарсан баярлалаа нэ за баяртай. Баяртай. Энэ гэрэн. Баярлалаа нэ за. Баатай үстэй ч маань гэдэг вэ? Таамаа нэ. Чи хэднийх тавэ? Хоёр. За. За. Атаар манаас дуугаа дуудаарай. За. Мама наши манай долоодоли авч хоёр өвчин долоо биш мэн юм дэхуя мэшин бэр яуя янхэн ош нарам патэй я Анаа чиний мошго. Үгүй. Ансаг таалахго. Таалахго. Таатууд таалахго. Өөртөө таалахго. Таалахго. За тэгвэл гэр бүлийнхнээ танилцуулаа. Аав ээж нь ингэ гэдэг вэ? Мон чана. Мон чана. Мон чана. Хадуур гэр бүлийнхэнд мэдлэгээ дэвшүүлээрэ. За. Эмээ өтэдэг. Эчтэдэш. Манави хийе юусэндэг. За. Гэр бүлийнхэн бүгдээрээ мэдлэгээ сонссон бах тэ. Аха. Юу яах вэ? Одоо хэр намайг гурвт олохоор нүдэ чана нэрэ заяа. Нэ гөр гөр. Манараа зур бэлэг гарч ир. Аа би таа би зүг ип. За, энэ төрчүүд нэвтрүүлэгт оролцсон баярлалаа наа за. Баяртай. Баяртай.